Тэр хүргэж улс орондоо доктортой байдал бий болгох ардчиллыг бэхжүүлэх чиглэлээр хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлсэн байна. Мөн Монгол улсын ерөнхийлөгч бол үндэсний эв нэгдлийн бэлэг тэмдэг. Дэлхийд Монгол улсыг бүрэн эрхтэй төлөөлдөг албан тушаалтан гэдгийг онцолж, дээрх чиглэлээр ирэх 6 жилийн хугацаанд манлайлал үзүүлэн ажиллана гэдэгт итгэж байгаагаа хэлжээ. Монгол улсын ерөнхийлөгч хүрсөх төрийн тэргүүний хувьд улс төрийн бүх намтай тэнцүү харилцсан хажуугаар парламентэд суудалтай улс төрд шин соёлыг дэлгэрүүлж байгаа хөдөлмөрийн үндэсний намтай нэгт хамтран ажиллахдаа таатай байх болно гэдгийг хэлсэн байна. Харин иргэний зориг ногоо намын дарга Ганхуйг Монгол улс бол дэлхийд даяар амаргүй нөхцөл байдлыг туулж байгаа энэ цаг үед ерөнхийлөгч хүрэлцэх үндэсний аюулгүй байдлыг хамгаалж төрийн нэгдмэл доктортой байдлыг хангаж ажиллаж чадна гэдэгт итгэлтэй байна гэдгийг илэрхийлжээ. Монгол улсын ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрт туссан парламентийн тогтолцоо гүнзгийрүүлэх, төгөлдөржүүлэх зорилтыг иргэний зориг ногоо нам бүрэн дэмжиж байгаагаа хэлсэн байна. Ерөнхийлөгч хүрэлцэх Монгол улсын сонгосон парламентийн тогтолцоо бол хүний эрх, эрх чөлөөний баталгаа, ардчиллын суурь үнэт зүйл гэдгийг онцолж, үүнийг боловсронгуй болгож сонгодог парламентийн тогтолцоо хөгжүүлэхэд улс төрийн намуудын үүрэг оролцоо чухал. Мөн ерөнхийлөгчөөр ажиллах хугацаанд байгаль орчны доройтойлоо цөлжилтийн асуудалд онцгой анхаарал хандуулах учраас иргэний зориг ногоо намтай энэ чиглэлээр нэгт хамтран ажиллахаа илэрхийлжээ.